За, баярлалаа. Тэгээд гурван сайхан охин, нэг сайхан хүү төрүүлсэн. Тэгээ өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийнхаа зарлигаар алдар тэхийн 2 дугаар эрдэнэ гардаж авлаа. Амьдралын маань бас нэг мартагдашгүй сайхан мөч байна. Тэгээд бас олон хүүхэд төрүүлж өсгөхөд бас тусалж дэмждэг хүмүүс маш их байдаг. Тэгээ сайхан хоёр сайхан аавдаа, хоёр сайхан ээждээ, мөн одоо сайхан охидуудын маань өсгөж өгсөн Пүрэвжаргал эгчдээ, одоо хүүгийн маань өсгөж өгж байгаа ээждээ, Оюунцэцэг дүүдээ, мөн одоо намайг ингээд үргэлж тусалж дэмждэг хандаа. Тэгээ мөн хамт олондоо маш их баярлалаа гэдгээ бас хэлмээр байна. Тэгээ үнэр өтгөн сайхан гэр бүл зохицлоосон танд баяр хүргэе. Тэгээ аз жаргал хүсье. Бас өрх гэрийн тэргүүнд баяр хүргээрэй гэж хэлсэн байгаа. Тийм, тэгээд ер нь бол хүүхэд төрүүлж өсгөнө гэдэг бол маш том хариуцлага гэж боддог. Олон хүүхэд ч бай, цөөн хүүхэд ч бай, тийм ээ. Хайрлуулах ёстой, мөн эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой, тийм ээ. Тэгээд чанартай боловсрол эзэмших ёстой гээд энэ бүх одоо анхдагч хэрэгцээг нь бол хангах ёстой гэж боддог. Тийм болохоор Монголын маань бүх одоо сайхан үрсүүд инээмсэглэж байгаасай, эцэг эхчүүд маань маш хариуцлагатай байгаасай гэж хүсэж байна. За, баярлалаа.